За өнөөдөр хэдүүл нилийн хүн сэдвэр ярина. Тэр сэдв бол үхэл гэдэг сэдв. За тэгээ үхэл гэе ярангуут ихэнх хүмүүс айгуу тухгүй мэдрэмж төрж иж магадгүй л тээ. Яагаад тийм амар харах уу, бараа юмны талаар ярих гэдэг байгаа юм тий. Хүн болгол угаасаа үхэх нь бол үнэн. Гэхдээ тэгэл нэг тийм тодорхой ойлгомжтой юм ярих гэдэг юм шиг тэгж санагдчих магадгүй. Тэрийг бол би ойлгож байна. Гэхдээ энэ бичлэгний төгсгөлд яг үхэл бол хамгийн сайн багш юм байна. Үхлийн талаар би буруу бодож ижээ гэж бодохоор яг тийм мэдрэмж төрүүлнэ гэж найдаж байна. Тэгэд яагаад үхэл хамгийн сайн багш гэж хэлтийм бол би бол энийг нэлээд дотроо бодож үзсэн. Би тэгэд эцэст нь яг үхэл бол яг амьдралын хамгийн чухал факт юм байна. Амьдралыг яг амьдрал болгох зүйл юм байна. Миний амьдрал хийж байгаа зүйлүүд хамгийн утга учир өгд юм байна. Тэгэд миний ертөнцийг арах өнцгийг бол шал өөрчилсөн. Хамгийн их нөлөөтэй байсан ойлголтууд энийг бол яхаа аргагүй амьдрал төгсд юм байна, амьдрал заагтай байна. Тэгээд амьдрал хизээч хамаагүй дуусч магадгүй байна гэдэг иймэрдүү зүйлүүд хамгийн их чухал санагдсан. Тэгээд тийм ч болохоор аль дээр үеэс эхлээд стоик философт яг үхлийн талаар айгүй их тунгааж бодож ирсэн тийм. Үхлийн талаар бодно гэдэг чинь амьдралынхаа талаар бодож байна л гэсэн үг. Тэгээд дээр нь та нар мементо мори гэдэг үг сонсч байсан байж магадгүй. Мементо мори гэдэг нь чи үхнэ гэдгээ санаа үхнэ нэг өдөр үхнэ гэдгээ санаа гэж байна. Тэгээд энийг бол зарим одоо философч зарим хүмүүс бүр байнга өдөр тутамдаа ашигладаг. Яг гэвэл энэ тийм чухал хэмжээний зүйл болохоор тэгээд хүний амьдралыг айгүй тийм баялаг болгож чадхаар харин ч хамгийн их хүнд зөндөө их юм сургаж болохоор зүйл болохоор хүн өөртөө байн сануулхыг хичээдэг. За тэгээд эн талаар би мэдсэн сурсан бүх зүйлийг та нартай хуваалцъя. Та нар ч гэсэн яг миний мэдэрсэн, миний ойлгосон зүйлүүдийг олоосоо гэж хүсэж байна. За тэгээд үхлийн талаар яг бодоод ирэнгүүт яг хэдүүлээ дотор бодлоо те. Үхэл гэж яг үнэхээр яг юу юм? Үхлийн тодорхойлолт нь юу юм гэж бодонгүүт яг амьдралын нөгөө тал нь болж байгаа байхгүй юу? Амьдрал дуусхийг л үхэл гэж нэрлэдэг шүү дээ бид нар. Үхлийн тодорхойлолт нь юу вэ? Амьдралын тодорхойлолтоос шууд хамаарч байгаа. Үхэл гэдэг бол зөвөөс л амьдралын нөгөө тал яг зоосны хоёр тал явж байгаа байхгүй. Тэгээд тэмүртө зүйлүүд амьдрал зөндөө л байдаг. Бид нар дээшээ доошоо гэдэг зүйл нэг нэгнгүүр байж чадахгүй шүү дээ. Дээшээ гэдэг зүйл байхын тулд заавал доошоо гэдэг зүйл байх хэрэгтэй. Дотор тал гэдэг зүйл байхын тулд заавал гадна тал байх хэрэгтэй. Гэрэл гээгэ байхын тулд харахуу гэдэг ойлголт байх хэрэгтэй. Жаргал гэдэг бас зовлонтойгоо цуг явуудах шиг яг л энэ бүх зүйл яг хорвогийн ясчам зайлсгүй одоо дуализм гэж яригддаг. Юмны хоёртмал шин чандрыг бидэнд харуулж байгаа. Тэгэд зайлшгүй гэхээс ч зогсохгүй. Цаашаа ингэж харангуут үгэл гэдэг зүйл бидний амьдралд хаасайгүй, иргэн тойронд хаасайгүй болж идэг. Бидний мэддэг бүх хүмүүс те баян, ядуу, өндөр, турхаа, эрэгтэй, эмэгтэй, хар цагаан бүгд үхдэг. Бидний өмнө байсан бүх хүмүүс өгсөн, бидний дараа ирж байгаа бүх хүмүүс ч гэсэн үхэн. Тэг ер нь хүмүүс ч гэлтгүй бүр амьд бие, организм, одоо байгаль, ертөнцийн төр чигтэй яг юм циклээр л яваад байгаа байхгүй үхэл амьдралын цикл. Микро төвшөнд ч гэсэн харж байна те ингээл юм бактериуд устдал, алга болоод тэгээд шинэ нахиж төрөл. Эсвэл тэг амьтны одоо макро төвшөнд ч гэсэн бид нэр ингээд амьтд төртөл бие бинээр хаолт нь штэ. Ян зүрийн шавж хорхоонуудыг шуунууд идэж байна. Тэг бүр тийм үг байдаг штэ. Амьдрал үхлээр хаолдаг гэдэг бүр үхэл гэдэг зүйл амьдралын бүр хоол бүр тийм чухал нандин нэг хэсэг болсон байгаа байхгүй юу. Тэгээд үхэл гэдэг зүйл яг бид нар ингээд сүртэй ингээд абстракт юм бодоод байгаа ч гэсэн яг үндэ байгаль дэлхий дээр харахаар хорой ертөнцийн зүгээр л зам зүгээр л нэг натурал болох ёстой зүйл болж байгаа юм шиг л харагдаж байна. Гэхдээ тэгээ бодонгууд бидрийн яг үхэл гэж юу вэ гэд бодонгууд дандаа тийм айц төгшөртэй юм байдаг те нэг л юмнаас айгаал ихэнх хүмүүс бол ер нь яаж үзүү өхмэргүй байх гэж хэлнэ. Яг тэрийг би бол буруутгаагүй. Гэхдээ бидрийн энэ хитрхи их те үхлээс айдаг, үхлийн талаар огт ярих дурггүй, харахуу бараа гэж боддог зүйл нь. Ерөөсөө бид нар яг энэ байгаль ертөнцтэй холбогдож чадаагүй. Байгаль ертөнцийн хуулиудыг ойлгоогүй. Тэгээ ер нь яг энэ хорвоо дэлхийн ертөнц чинь бол бидрийн гэр ч те. Бидний гэр орно л гэсэн үг. Яг гэртээ байгаа юм шиг мэдрэмжийг ерөөсөө тэгж авч чаддгүй. Тэгэл холбоотой. Тэг бид нар одоо үүгтэйсэ бодъё л доо. Бидний өмнө ирсэн
бүх зүйл яг л энд байгалийн jump хуулиар явж ирсэн. Бидрийн өвөө, эмээнэр, илэн цолонц, дээшээ бидрийн өвөг дээдс бүгд яг энэ амьдралыг туулаад цаг нь болохоор энэ хорвоогоос явдаг. Тэгээ энийг бид нар байгаль дээрэч гэсэн харж болно. Хаврын үйлрэлд цэцэг ямар гоё нахиалч дэлбэлдэг үлээ тэ. Тэгэл гоё дэлгэрч байж байгаа л намар болохоор хатаж гандаал алга болдог. Тэр цэцгийг бид нар яг байгаа үед нь тэгж айгүй их талархаж тэ. Яг цэцэг байгаагаараа байгаа нь л ерөөсөө яг өөр өөрийнх нь илэрхийлэх төгсгөлд оргилцэхтэй тэгэл хатаж ганд бол гандаад алга болж байгаа. Тэрнтэй адилхан бид нар ч гэсэн ямар ч ялгаагүй. Тэгээ хамгийн гол нь энэ бүх зүйл бид нар ерөөсө ганцаараа биш оо гэдэг ойлгох хэрэгтэй. Амьд бит бүх амьд бит болон яг энэ процессор явж байгаа. Бид нар энд ерөөсө ганцаараа биш, бидний мэдх бүх хүн бүгд амьд бит энэ зүйлийг тулж байгаа. Тэгээ бодохоор ер нь бол өгүүлэдэг зүйл бүр тийм амар хүнд сэдв шиг санагдахгүй л болж эхлэх ёстой. Тэгэд үхлийг бид нар ингээд ихэнхдээ за яг го зарим үед гинтэн тохиолдолд өгдөг те. Гэхдээ ингээд ихэнх үед бид нар эмчээс онош аваад за чи хавтартай болчихоо те. Ихэнхдээ бол хин хүмүүс яаж өгдөг вэ гэвэл зүгээр л өгшин болол тэгэл хавтар гэдэг онош аваал тэгэл ингээд за тетэн цаг те 3 сар амьдрах хугацаа үлдсэн байна гэл тэгж бид нар үхлийн талаар олж мэдчих авдаг. Гэхдээ яг үндэ бид нар бүр төрсэн цагаасаа хойш л үхний дэ мэддэг байсан. Ерөөсө энэ хороо төрснөөсөө л хойш бид нар тэр азаа чи хизээний өдр өөх шүү гэдэг тийм онш авсан байгаа хөөхгүй. Тэгж бодох нь одоо айгу сонирхолтой санагдсан л та. Тэг ингээ бодоод ирэнгүүт Сенека бол тэгж хэлжсэн. Хүн гэдэг чинь амьд биет юм биш. Ер нь баг өөхж байгаа биет юм баггүй. Яа тэгвэл бидний үхэл гэдэг зүйл зүгээр нэг ирээдүйд тохиолддог тийм үйл явдал биш. Бидэрт яг одоо банк тохиолдож байгаа үйл явдал. Бидний хорон мүч болгонд бидний амьдрал улам богинсоол байгаа. Бидний үхэх цагтаага улам ойртол байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Ерөөсөө л хорон мүч болгон бид нар ингээл үхчихэн л гэсэн үг. Үхэлтэйг улам ойрчихэн л гэсэн үг. Хорон мүч болгонд үхсээр байгаад яг эцсийн мүчэд бид нар үхээд миний онлоор болов шүү дээ. Ерөөсөө төнөр харахгүй хязгааргүй хүн унтаад ахиж хизээж сэрхэхгүй яг тийм л процесс болно гэж боддог. Бид нар төрхөөс өмнө яг ямар байсан зүгээр л төнөр харах уд байсан тийм ямарч тийм ухансар яварч мэдрэмж юу ч байхгүй тэгэл энэ бүгн амьдралыг амьдрал тэгэд бас үрд хязгааргүй үрд төнөр харах уд тэгэл яг байна гэсэн үг. Тэгээ бодонгууд ингэ Луис Сике гэдэг нэг комеди бариг тийм жок хэлжсэн байхгүй бид нар ч бараг л тийм одоо тэр төгсгөлийн ухтал тийм үхэх хувилбартаа очиагүй зүгээр тийм үхэх гэж байгаа хүмүүс л байхгүй бид нар арай үхээгүй байгаа үхсэн хүмүүс гэж хэлж байгаа байхгүй. Яг тэгэл бидний амьдралын ихэнх цаг хугацааг бид нар үхэж үхсэн байдлаар өнгөрөөж байгаа болохоор бид нар ч зүгээр л үхэж амьж байгаагаа үхсэн хүмүүс гэж хэлж исэн. Тэгж бодохоор бас сонирхолтой санагдсан. Тэгэд Набоков бас яг тиймэр дүм хэлжсэн л хүний амьдрал гэдэг чинь те зүгээр хязгааргүй төнөр харах уу хоёр хавцлын дунд байгаа жижигэн гэрэл гэж. Тэгж бодохоор нэрэл хүний амьдрал ер нь богнохон. Богнохон гэхээсээ илүү зүгээр л цаг хугацаа яг харвсан сум шиг өнгөрдөг гэж хэлдэг шүү дээ бид нар. Ерөөсөн нүдний өмнөөр ингээд зурсыг л өнгөрчдөг. Нэг үзэн чил гинт те сургуулаа төгссөн. Нэг үзэн чил гинт ажилд орсон. Тэг гол нь хамгийн гол нь энэ процесс нь улам хурцсаад байдаг те. Жил ирэх тусам л ингээд өдөр болгон хамаагүй удаан санагддаг байсан те. Өөр янз бүрийн олон янзын юм хийгээд шинэ юм мэдрээд олон цаг хугацаа арайд их юм удаан санагддаг байсан бол жил ирэх тусам энэ нь хурцсаал байна. Хөшөө хүмүүсийн өдөр бол тэгээ баг ингээд 7 хоног сар сараар өнгөрдөг. Тэгэд ингээд энэ процесс нь ингээд баг зэрэг гонхтой санагчаж магадгүй л тээ хүүе байж л та тий ямар хурдан явд юм бэ гэл тэгжсэн чиг гинт хөвшин болоод ингээд бидрийн цаг ирцэн байх тиймч байх боломжтой. Тэгээд шимдүүд энэ номынсан гэд Матайг нэг бичсэн ном байдаг байхгүй. Тэрэн дээр Нора Сид гэд гол характер гол дүрийнх нь тэр эмхтэй. За яг жоохон спойлцч байгаа. Гэхдээ тэр эмхтэй бол ингээд яг сэтгэл готрлтай тийм эмхтэй байсан байхгүй юу? Амьдрахыг юуроос хүсдэг үү? Амьдралд нь яг тий
яг хүсч мөрөөдөх амьдрах ямар ч тийм утга учир байхгүй гэж боддог байсан ч гэсэн яг үхэлтэй нүүр тулж ирээл яг үнэхээр яг амьдрамаар байгаагаа яг тэгж ойлгож эхэлсэн. Тэгээ тэрнтэй адилхан бид нар яг ингээд үхэлтэй хизээч тулж магадгүй л тайм. Үхэлийн ихтэй хамгийн зөв юм нь шүү дээ. Яг хизээ ирэх нь ерөөсөн мэддэггүй зой. Тэр нь л хамгийн зөв. Би бол одоо яа дээ. За ер нь бол нэг за 70 80 хүрээд үхнэ гэдгийг мэдчихсэн бол ууг нь л амар тийм. Гэхдээ бидэрт тийм ерөөсө байхгүй шүү дээ. Тийм баталгаа ерөөсө байхгүй. Тэгсэн мөртлөө бид нар тэрийг зөвхөн магадлал гэд үлдээчихдэг тийм. За за ер нь бол ирээдүйд тэр цаг нь ирэхээр л хий гэж боддог. Гэхдээ бид нар хизээч үхчих магадгүй. Бид нар энэ тийм хүмүүс тэгэл янз бүрийн байдлаар өгсөн мэдэн шүү дээ. Хоолоо идчихэж байгаа нас орсон. Машин явж байгаа нас орсон. Унтаа дахиж хизээч сэрээгүй. Бүр ингэ бичлэг хийж байгаа ухчихсэн ч хүн байж магадгүй. Мэдхгүй. Тэгээ бүр хизээч тохиолдож магадгүй, хаанч тохиолдож магадгүй тэг бодохоор бидний амьдрал тийм айгүй хэврэг. Айгүй тийм нарийнхан утсан дээр тогтож байгаа юм шиг мэдрэмж надад төртөг л тоо. Тэг бид нар энийг үгүйсэхгүйгээр яг энийг ойлгоод энийг ухаарад энийгээр амьдралаа цэнгэлж амьдрах хэрэгтэй. Тэг хамгийн гол нэгдүгээрт ойлгох ёстой зүйл гэвэл бидний амьдралыг хизээч хоошин тавьчлахгүй. Зарим хүмүүс одоо жишээлбэл оо би яг те тэтгэврт гараад хангалттай мөнгөтэй болохоор л яг тэр дуртай юмнуудаа хийж эхлэе. Эсвэл яа тийм оо угаасаа надад зөндөө цаг байгаа шүү дээ. Би дараа жил тэгчээ. Маргааш л тэгчээ. Тэгээ хойшлууллаа л хойшлууллаад байдаг. Гэтэ нэг өдөр тэр хитрхи хожимдсан байж магадгүй. Бид нар ер нь юмыг дандаа л хитрхи хожимдсан үед нь ухаардаг шүү дээ. Тэгээ Брони Вэр гэдэг нэг зохиолчдаг уух гэж байгаа хүмүүсийн таван харамсал гэдэг алдартай ном бичсэн байдаг. Би өмнө зөндөө тэрний талаар ярьчихсан. Тэгээ тэрний ерөөсө гол мессеж нь бол ерөөсөө л тийм. Ихэнх хүмүүс хамгийн сүүлд ингээл за хавтар орлоо 3 сар уллаа гэж тиймэрхүү юм сонсцоод хамаг амьдралаа яг тэр үед л ухаардаг. Юувэ би чинь надад цаг байгаа гэж бодоол яваад байсан. Тэгсэн чинь миний цаг ингээд тулаа ирцэн байна шүү дээ. Тэгээ хамгийн топ харамсал шүү дээ. Харамсал хамгийн хүмүүсийн харамсдаг зүйл нь ерөөсөө л би амьдралыг яг өөр өөрөөхөө хүснэр зөрөгтэй амьдарч чадсангүй. Би бусдын хүлээлтээр амьдарчээ. Би хитрхи их өөрийгөө ажилуулчээ. Би өөрөө хийлээ гэсэн зүйлийг ерөөсөө хийлч чадсангүй. Нэг тиймэрдүүл юмнууд байдаг. Тэр үед л яг хүмүүс амьдрал яг ямар үн цэнтэй байсан юм бэ? Ямар их боломж байсан юм бэ? Гэдгийг ойлгодог. Үхэл гэдэг зүйл тохиолдоход бидрийн амьдралдаа насаараа цуглуулж исэн бүх эд хогшил, эд төрөнг тэр бүхнийг бидраас авч явдаг. Бидрийн хайртай хүмүүсийг бүгдийг бидраас авч явдаг. Бидрийн хүсэж мөрөөдөж явдаг байсан бүх зүйлийг бид нар тэгэл орхиод үүрж явдаг. Ерөөсө гэрэл унтраал хахиж хизээч асдаггүй. Тэг ингээ харангууд бидэрт хамгийн үн цэнтэй зүйл, хамгийн нандинх ёстой зүйл юу юм бэ гэд бодонгууд мөнгө төгрөг, эд тогшил, тиймэрхүү зүйл ерөөсө биш аахгүй. Цаг хугацаа л хамгийн үн цэнтэй. Бид нар яагаад ч юм ингээ мөнгө төгрөг ч юм уу тиймэрхүү юмыг эд хогшлын зүйлийг бусдаас аягүй харамлдаг тий. Гэхдээ ингээд цаг хугацаа ерөөсө харамллыг гэж боддог. Цаг хугацаагаа зүгээр л нэг хязгааргүй байх ёстой зүйл шиг боддог. Гэхдээ бид нар цаг хугацаагаа тэгж гарцдах хэрэггүй өөрөх бол бид нар амьдралыг үгсгэж байгаа энийг хэлбэр болчих жоох. Амьдралыг хангалттай талархаж чадахгүй, хангалттай тэр өгсөн боломжийг өөртөө ашиглаж чадахгүй байгаагийн л нэг хэлбэр. Тэг цаг хугацаа яг ямар үн цэнтэй би юм бэ гэдгийг яг үхэлтэй нүур тулж байгаа хүмүүс л олж мэддэг. Тэрийг үнэхээр ойлгодог. Нэг бол үхэхэд нилээ орхон байсан. Нэг бол яг хажууд нь үхэл болж байгааг мэдэрч байгаа хүн. Эсвэл өөрт нь 7 хоног үлдсэн тийм хүмүүс л цаг хугацааг шал өөрөөр мэдэрдэг. Амьдралыг шал өөрөөр мэдэрдэг. Амьдралыг юуны талаар байсан юм бэ? Надад юу хамгийн чухал юм бэ? Би юуг хамгийн их хүсдэг юм бэ? Тэр үед яг хамаг өөрийнх нь хүслүүд нь гарч ирдэг л тээ. Та ч гэсэн өөртөө бодоод үзээрэй. Надад яг 7 хоног үлдсэн байх юм бол би яг юу юмэр санагдах бол гингүүд яг өөрийнх нь үнэлдэг зүйлүүд л гарч ирдэн. Би сүүлийн удаа тий өөрийнхөө хийх дуртай зүйлийг хиймээр байна. Дуртай номоо уншмаар байна. Хайртай хүмүүстэйг уулзмаар байна. Зөвхөн бүр энгийн зүйлүүд шүү дээ. Яг үнэндээ бүр тийм бидний амьдралд хамгийн хэрэгтэй гоё том машин гэдэг зүйл биш. Би зүгээр л гараад
салхилмаар байна. Би алхмаар байна те. Хөлтөө байгаа дээр алхмаар байна. Би тэнгэр лөө хармаар байна. Би шууг хармаар байна. Бороонд зогсмоор байна. Тим энгийн зүйлүүд эхэлдэг. Тэ амьдрал яг амьдралтаа яг тулч ирэл бид нар энэ бүх зүйлийг appreciate хийж эхэлж байгаа. Яг талархаж эхэлж байгаа. Тэ амьдралтаа яг тулч ирэл би яагаад энэ бүхнийг хийхэд хүссэн зүйлүүдийг ерөөсөө хийж байгаагүй юм бэ гэж боддоо. Одоо Bronnie Ware дээр гардаг нэг жишээ Grace гэдэг эмэгтэй байдаг л та. Тэр эмэгтэй тэгээ насаараа л одоо нөхөртөө баригдаа тий гэр бүлийн амьдралаар амьдарсан. Гэхдээ тэрэндээ маш их аз жаргалгүй амьдарсан. Өөрөө хийх гэсэн зүйлүүдийг ерөөсөө хийгээгүй. Австралиар аялах мөрөөдөлтөй байсан. Тэрийгээ ч хийгээгүй. Тэгэл нэг өдөр хитрхээ хожимдоод тэгээ тэр манай номны зохиолч хэлж байгаа. Ерөөсөөр гарнаас нь барьж аваад чи надаа нэг зүйлийг амлаа тий. Чи хизээч юуч болж исэн. Өөрөөхөө хийсэн зүйлийг хийх тийм зоригтой байгаараа өөр хинэрч хилүүлдэггүйгээр те өөр хинээгч битгий чамаг зогсоогороо гэж хэлжсэн. Тэгээ чи надаа амл чи яг өөрөө хүссэн амьдралаар амьдрах тийм зоригтой байх хэрэгтэй гэдэг. Тэгээ яг тийм богинохон цаг хугацаа үлдээд ирэнгүүт ер нь бол бид нар амьдрал бидрийг сэрэж эхэлдэг л те. Бид нар яг тэгж тулч ирэл ер нь би ингээд өгөх юм бол бүх зүйлийн утга учир юу юм бэ гэдэг хамаагүй их ойлгоцож эхэлдэг. Яг юу надад чухал юм бэ? Юу хэрэггүй юм бэ гэдгийг ойлгож эхэлдэг. Одоо зүгээр л нэг наадчихын захын жишээнээс авах. Бусад хүмүүст гоё харагдахыг хичээх. Тэр зүйл тийм чухал юм шиг санагдчихна уу? Угсаа л нэг өдөр тэгэл энэ хорвоос явахаас шүүн тэр бусад хүмүүст гоё харагдахыг хичээх, тэ? Эсвэл яа тийм одоо бусад хүмүүстэй хэрэлдэх тий хэрэлдэж байхдаа тэр үнийг буруу гэж нотлох тэр мөр бол зүгээр л цагийн гар цагаас тий зүгээр л энэ нэг богинохан амьдралыг туулж байгаа тий би ч удахгүй энэ ороос арчигдэн чи ч энэ ороос арчигдэн тэгэхээр чи бит хоёр хэрэлдээ зодолтоод тэр хинт хэрэгтэй юм бэ ер нь тийм яг хүн эгоогоо дүйлгсэн юмнууд яг байхгүй болоод эхэлж байгаа байхгүй хүн угаасаа л энэ ороос арчигдхаас хойш тий тиймэртүү тийм тэнэг хэрэггүй те зүгээр л өөгөө дүүйлгсэн зүйлүүд хийж яах юм бэ гэж яг бодож эхэлж байгаа. Инстаграмын од болоод яах юм бэ одоо. За бусад хүмүүс наам мэддэг болоо тэгээ яах юм. Тэр яг үүндээ амьдралд аз жаргал авчрах зүйл биш байгаа хөөхгүй. Эсвэл ингээл бидрийн ингээл хамгийн их шүлсэ гоожилдаг гоё тийм янз бүрийн байрнууд ээ айгуу гоё машинууд юу ч гэдэг тийм гэлэнцэг зүйлүүд байна. Чам 7 хоног үлдсэн байхад тий. Жи зүгээр бодоод үз. За. Би бол зүгээр ингээд жирийн амьдралтаач гэсэн яг тэрийг боддог. Зүгээр л гялнцэг зүйлүүд бол надаа угаасаа ямар ч сэтгэлд өрөх юм юу байдгүй юм байна. Яг хо гоё хувьд болохгүй муухай гэгүү. Гэтэ ингээд зүгээр л нэг гоё байранд байх. Одоо яа тий гоё машин унах зүйлүүд бол зүгээр л тухны асуудал байгаа хгүй. Зүгээр л тухтай мэдрэмж. Гэтэ тэр тийм тий яг сэтгэлийг чинь дүүргэх амьдрал чинь утга утга учир авчрах зүйл ерөөсөө л биш. Одоо машин гэхэд зүгээр л машин болол угаасаа А цэгээс Б цэг хүрэхэд л зориулагдсан тэмэл зүйл байгаа байхгүй. Тэгээ яг уу тэр хооронд айл болох тухтай байл зүгээр. Гэхдээ тэгээ тэрнээс гадна ингээл ян зүрийн брэнд тий. Оо эсвэл одоо яа тийм мэдгүй тэр тийм машин ундаг гэдэг бол тиймэрт үе яранууд утахгүй санагдаж байгаа зүгээр. Надад бол ерөөсөө утахгүй санагддаг. Тэр нь хүн амьдралаа яг иймэрт үе зүйл яг өхөлтөд өхлийн талаар бодоол ирэх зүйлж эхэлж байгаа. За ер нь миний амьдрал ер нь юу болж байна? Би амьдралаа яаж өнгөрөөж ийн гэж одоо зүгээр бодоод үз. Тэнгүүт ихэнх хүмүүс яаж амьдралаа өнгөрөөдөг вэ гэвэл за 24 цагийн 3-ны 1-т унтдаг. 8 цаг тий. За тэгээд сэрүүн амьдралынхаа үлцэн хагасыг өөрөө үзээд яддаг ажлаа хийж өнгөрөөдөг. Тэгээд тэр нэг үлцэн 8 цаг байгаа шүү дээ. Тэрийгээ тэгэл ихэнхтэй ийш тийшээ одоо ажилдаа явах, ирэх, хоол унд идэх. Тэгэл төгчрээнд өнгөрөөдөг өөр яа дий эсвэл тийм янз бүрийн жижигэн юмнуудаар эргүүлсээр байгаа л тэгэл ер нь хүний амьдрал ингээл өнгөрчихөж байгаа байхгүй. Тэгээд яг хуу ихэнх хүмүүс тэгж хэлж магадгүй л дээ. Угасаа л өөхөөс хойш те угасаа л өөхгүй шүү дээ. Юун сүртэй мэрт ингээд ерөөсөө тийм биш байхгүй. Ямар нэг зүйл болох ёстой. Бид нар энэ өөрт өөрийн амьдралд оногцсон ганцхан боломжоо тултална ашиглах л хэрэгтэй. Тийм болохоор л би хэдүүлээ өөрсдөө болж чадах болох ёстой яг тийм хувилбар болъё гэдэг бол миний энэ би өгөх юм байна. Би миний амьдралд хязгаарлагдмал юм байна гэдэг энэ ойлголттой хамаагүй яг нэг толботой. Яагдвэл би
нэг өдөр өөхөө мэдж байгаа болохоор л би үлцэн амьдралаа бүрэн дүүрэн толтол нь амьдрамаар байгаа хэвгүй. Тэгээ тэрний нэг хэсэг бол яг л би өөрөө байж чадах тийм хөлбөр болохыг хичээж байгаа. Тэг ингээд бодоод ирэхээр яг амьдрна гэдэг ам зоохоос шал өөр асуудал болчихж байгаа хэвгүй. Бид нар ерөөсөө зүгээр л оршиж гинэ гэдэг бол яг үнэхээр амьдрч гинэ гэсэн үг биш. Яг ам зоохоо л амархан шүү дээ. Хүн яаж ийж байгаа л орх хорон тий? Хоолундаа бол яаж ийж байгаа л зөвхөцүүлчин. Тэгээгүйсэн бол чи энэ дугаса байхгүй. Гэхдээ ерөөсөө амьдралын гол асуудал нь зүгээр л оршихоос илүү яг амьдрна гэж юу юм бэ гэдэг илүү сонирхолтой гүнзгий асуулт яригдаад эхэлж байгаа байхгүй. Хүн одоо зүгээр л саарал үстэй зөндөө өрчлөө тогтсон байлаа гэд тэр яг амьдрсан уу гэвэл мэдэхгүй. Би бол оршсон гэж бол хэлж байна. Тэр хүн урт насалсан байна. Оршсон байна. Удаан оршсон байна. Гэхдээ яг хэрэг амьдрал амьдрсныг бол хинч хэлж мэдэхгүй. Тэгээд яг надад нэг жоохон сонин жишээ юм л та. Манай нэг Японоо зайддаг байсан. Тэгээд Матер Японоц бол яг манай үеийн надаас дүү хөтэйсэн баггүй би ойтон махта уулзж байсан. Тэгээд надаа бол хамаагүй их амьдрал үтцсэн юм шиг те бүр ингээд үеийнхнээсээ хамаагүй тасарцсан тэр бодол бодож байгаа зүйл одоо тэр мэдлэг зэдлэг нь бол тэг миний уулзж байсан бүх хөвшин хүмүүсээс хамаагүй илүү байсан баггүй. Тэгээд би баг тэр найзаасаа ингээд ер нь яг сайн яриад байсан ч айгүй гой сонирхолтой юм. Гэхдээ дэр нь надад тэгж хэлжсэн. Сүүлийн бараг 2-3 жил ер нь бол айгүй их сэтгэл хөдлөлттэй. Тэгээ амиа орлыг гэж боддог байсан. Тэгээ бүр угаасаа амиа хорлно гэж шийдтсэн байсан цай. За би угаасаа 20 нас хүрээд амиа орлно. Тэгэхээр би угаасаа зүгээр л тэр хүртэл хүссэн зүйлээ хий. Бүх хиймээр байгаа зүйлээ хий. Мэдрэмээр байгаа зүйлээ мэдрээ. Би угаасаа л өөх юм чин гэж амьдртай байсан багхгүй. Тэгээ тэгж амьдарсаар байгаад эцэст нь арсан ч за ер нь өөх алдгүй ч юм уу гэж бодож ирсэн гэд. Энэ яг айгүй сонирхолтой жишээ. Гэхдээ яг энэс харагдж байгаа байхгүй амьд байх амьдрах гэдэг зүйл ялгаатай зүйл. Тэгээ би асуулаа да яг чи хамгийн сүлд хизээ яг үнэхээр амьд байгаа юм шиг мэдрэмж авсан бэ? Гэхдээ энэ айгүй зөвөн асуулт юм шиг санагдсан. Яг үнэхээр амьдарч байгаа юм шиг мэдрэмжтэй амьд байгаа юм шиг мэдрэмж. Бид нар ингээд амьдрал утга учиргүй байх гэж зөндөө гомдлоо та. Амьдралын утга учир хаана байна? Би ерөөсөө олохгүй байна мэн гэж гомдлоо. Тэгээ Джозеф Кэмпл тэгж хэлжсэн. Тийм асуултыг асууж байгаа хүн, амьдралын утга учирыг ойлгохгүй байгаа хүн, ерөөсөө гол асуудал нь зовоод байгаа. А тэгээд дээр нь яг ингээд утга учиртай амьдрна гэдэг нь яг амьд байгаагаа мэдэрч амьдрахыг хэлж байгаа тийм асуулт гэж хэлжсэн. Тэр нь одоо айгүй сонирхолтой санагдчихсан л даа. Тэг ингээд үхлийн талаар бодоодод ирэнгүүт хүнд ер нь бол жоохон сонсоход хэцүү санагдчих магадгүй л тэг жоохон өвдөлттэй те. Яг өнгөрснөө эргэж хараад би чинь амьдралаа яаж өрн тараа ийсэн бэ? Яагаад ингэ яваад байсан бэ гэж бодож магадгүй. Гэхдээ өвдөлт гэдэг зүйл одоо хоёр талтаас хэлэм гэсэн үг. Нэг бодлын ингээд жоохон зовлонтой мэдрэмж төрж байгаа ч гэсэн нөгөө талаасаа бид нар энэ өвдөлтийг сонсох юм бол одоо таашаал авахаас илүү хамаагүй их том амьдралд урам цаг өгч зориг өгч чадна. Гол нь тхинд бол бид нар энэ өвдөлтөө яг юу хэлээд байгаа юм бэ? Яагаад өвдөд байгаа юм бэ? Яагаад харамсах гээд байгаа юм бэ? Гэт тэр өөрөө мэдрэмжийг сонсох хэрэгтэй. Тэгээ тэр мэдрэмжэндээ орон зайгаа өгөх юм бол бидний амьдралд маш том сургамж болж чадна. Ер нь хараад байхдээ шүү дээ. Хүн тийм тухтай газраас тий таашаал машаал хөөж амьдарч байгаа хүн хизээч тийм их зүйлийг олж мэдэрч сурч авдаггүй л хэвгүй. Эцээд хараад ангууд бүр хамгийн байж болох муухай зүйлээр явж исэн хүмүүс, хамгийн их зовлон харсан хүмүүс л тэрийг яг хамгийн сайн ойлгож чаддаг. Хамгийн их шударга бус зүйл тохиолдсон ч юм уу тий ян зүрийн одоо иргэн тойрны хойно иргэн тойрных нь дотны хүн хүчндүүлсэн ч юм уу тиймэрхүү зүйлийг харсан хүн яг үнэхээр хамгийн их уур нь хүрч хамгийн их тэр зүйлийн төлөө тэмцэх тийм зориг утга учир нь гарч ирдэг. Яг үндэ амьдралд хамгийн их утга учир өгдөг зүйлүүд бидний өвдөлтөөс гарч ирдэг. Ямар нэг шударга ус зүйлийг бид нар хараад ийм зүйл байж болохгүй болох ёсгүй ийм зүйл ямар байдгийг мэдэрч байгаа болохоор тэр зүйлийн төлөө тэмцэх гэж эхэлдэг. Тэгээ яг л жоохон сэдвээсээ хазаачлаа л та. Яг сүүлийн би яг энэ утга учир гэдэг зүйлийг бас жоохон судлаад байгаа байхгүй. Ямар хүмүүс яаж утга учиртай амьдрт юм бэ гэд. Тэгээд тэнгуут бас яг үхлийн талаар бодож тэгээ энэ дугаарыг хийж байгаа шалтгаан нь бас тэр
Тэгээ яг ингээд тух тий бид нар айгу тухтай амьдралыг хүсдэг. Ер нь ингээд хүн болгон яг цаг хугацаатай ямар хамааралтай байд юм бэ? Тэр талаар жоохон ярилцъя. Ихэнх хүмүүс бол угаасаа ер нь одоо доо байдггүй. Хэвчлэн өнгөрсөнд харамсаал эсвэл ирээдүйд төвлөрөл байдаг. Ер нь баг ирээдүйд айгу их байдаг гэж болно. Толоо дотроо ихэнх хүмүүс яг яаж амьдрдаг вэ бодонгууд? Ерөөсөл нэг юмний араас хөөгөөл байдаг. Нэг гой зүйл болохгүй л байдаг тий. Яг сургуулаа төгсчвэл, яг тэр ажилд орчвэл, яг ингэчвэл, яг тэгчвэл гэл нэг зүйлийн араас ёо л байдаг тий. Нэг гой юмны араас хөөгөөд. Тэгээ тэр нь бүр за зүүрлэл өгөх юм болно шүү дээ. Зүгээр нэг илжигний урд толгооноос нь ингээд нэг ловон уяад тэгэл тэгэнгүү тэр илжигч нь тэр ловонга яг тий итгэхэд байна гэж хөөгд байгаа юм шиг баг нэг надад бол тийм дүр зураг л толгонд бууж байна. Тэгээ тэр зүйл нь яг уу эрдэгч байж магадгүй тий хизээ нэг цагт бид нар яг гой төгсөөд тий яг гой мэдрэмж төрдөгж магадгүй. Гэхдээ тэр бол зурд байх шүү дээ. Тэр тэгэл гэл нэг өдөр ч юм уу тий нэг халт гой мэдрэмж төрөл тэгэл буцаа байхгүй болчтой. Бид нар ер нь ирээдүйд л нэг юм руу дандаа яараа л байдаг тий нэг юм руу яг очих гол байдаг. Яг гой амьдрч эхлэх гэл ерөөсөө яг амьдрч эхлэх гэл ингээл явсаар агаал явсаар агаал амьдралын төгсөлд ирчтэй. Тэг ингээд яарад авах юм ерөөсөө бид нар байхгүй байгаа хөөхгүй юу? Байгаль ертөнцийн дээр бол тийм амьтад та нар яарч байгааг бол харж байгаагүй шүү дээ. Энэ бол хүмүүсийн л толгойдоо хийсүр юм зөхөчод тэрнийхээ араас тэр зүйл нь бидний аз жаргалтай болгоно гэж хөөгд байгаа зүйл байгаа хөөхгүй юу? Тэрнээс энэ бол яг бидний ингээд яарад байдаг хамгийн их яарч байгаа зүйлээ амьдралын төгсгөл байгаа зүйл гэвэл ерөөсөө үхэл л байна. Төгсгөл нь гэвэл тийм л байна. Тийм болохоор ер нь бидний яг ирээдүйтэй тэгээ би ирээдүйн талаар огт бити бод гэж байгаа юм биш. Нэг ирээдүйн талаар мэдээж бодож болно тий бид нар гоё төлөвлөгөө гаргаж болно. Би одоо шалбал ингээд YouTube-ийг сууж явахдаа огт ирээдүйг бодохгүй биш бодож байгаа тий. Би одоо яа гэдэг гоё юм зүйлийг хийж үзмээр байна, бүтээмээр байна, туршилт хийж байна. Гэхдээ би яг одоо цагаа эрсдүүлэх эрсдүүлэхийг хүсэхгүй байгаа хөөхгүй. Би одоо ингээд бичлэг хийж байгаад нас орсон ч гэсэн би бол яг өөрийнхөө те хийх зүйлийг хийхийг хүссэн зүйлээ хийж байгаа л нас орж байгаа болохоор энэ бол надад ингээд ажил шиг санагдж байгаа ч гэсэн ирээдүйд төлөвлөгөө байгаа ч гэсэн одоо цагийг ерөөсөө эрсдүүлээгүй. Аль болох те хийж байгаа зүйлээ тэр процессо амьдралынхаа тэр үйл явц journey гэж ярьдэн шүү дээ. Яг төсөглийн цаг биш. Яг тэр аяллахаа дунд хэсэг те процессыг илүү их appreciate хийх гээд. Тэгээ энэ бүхэн яг ингээл үхлийн талаар яриад ойлгогдож эхэлж байгаа хөөхгүй. Тэгээ бидний одоо цагаа яг appreciate хий, одоо цагтай бай. Ягаад гэвэл одоо цагаас илүү бодиттой зүйл байхгүй шүү дээ гэдэг зүйл яг энэ үхэлтэй холбоогоос холбоотой л гарч ирж байгаа. Бид нар яг нэг өдөр энэ ураас гарчихтэн, нэг өдөр тэ энэ бүхний хязгаарч мэдрэхгүй чадахгүй болохоор л бидэрт байгаа зүйл яг баттай зүйл болвол яг одоо цагаас өөр зүйл байхгүй болохоор л бид нар одоо цагтаа амьдарч appreciate их хэрэгтэй. Яг үл бид нар өгчих юм бол ямар ч өнг харахгүй, ямар ч дуу чимээ сонсохгүй, ямар ч харах зүйл واخхгүй, ямар ч мэдрэх амтлах зүйл واخхгүй гэдэг та. Тэгээ ямар ч зүйлийг эмоциг мэдрэхгүй, ямар ч аз жаргалыг мэдрэхгүй, зовлон мэдхгүй, уйтгарх гунгийг мэдхгүй, гашуудлыг мэдхгүй, амьдралыг бүтээдэг ийм гоё гоё эмоциудыг алин ч мэдэрч чадахгүй. Тэг бодоод ирэнгүүт бид нар амьдралаа илүү талархаж эхэлж байгаа. Амьдралд болдог зүгээр л энгийн зүйлүүд байна тий. Зүгээр л хайртай хүмүүсийнхээ инээхийг харах, нар жарахыг харах, гадаа гарч зүгээр алхах нэг тиймэрдүү зүйлүүд бид нар хангалттай амьдрал байгаа хөөхгүй. Бид нар тэр зүйлүүдээр хангалттай сэтгэлээ дүүргэж болно. Тэдэр тих бололцоо нь байгаа. Гэхдээ бид нар ерөөсөө тэгж чаддгүй. Бид нар ингээд том зүйлийг л нэг л амар том зүйлийг мөрөөдөл хайгаал явааддаг. Гэхдээ амьдралын төгсөлд ирэхэд яг тэр том зүйл чинь яг амьдралын хажууд байнга байсаар ирсэн байгаа байхгүй юу? Алис ирэхээр авдраа бодлоо гэдэг нь шүү дээ. Нэр нэг усны баг тэрнээс бол ялгаагүй. Чамд байж болох хамгийн үнэтэй зүйл бол яг одоо чамд байгаа. Тэр бол цаг хугацаа. Чи амьд байгаа. Энэ бол факт. Чи амьд байна гэдэг чинь чамд боломжууд нөөц болцоонууд нөгдөж байгаа гэсэн үг. Тэгээд яг одоо цагийг бол present moment гэдэг нь шүү дээ. Present moment гэдэг нь одоо present гэдэг чинь англиар бас бэлэг гэсэн утгатай байхгүй юу? Тэгээд нэрэ бодонгүйт одоо цаг чинь нэрэ бэлэг шиг юм шиг тий. Тэр бодоод үзтээ.
Чи яг ингээд энэ амьдралыг хүртэх гэж яг юу хийсэн бэ гэдэг нь. Би бол юу ч хийгээгүй байхгүй. Би зүгээр л энэ ороо дээр гинт шидэгдээд ирсэн. Нэг үзэн чи амьд байсан. Тэгээд тий яг би энэ амьдралыг олж авах гэж би ажиллаагүй, мөнгө төлөөгүй, ямар нэг зүйл хийгээгүй. Зүгээр л яг цаанаасаа надаа ингээд шууд өгөгдсөн зүйл байгаа байхгүй. Тийм болохоор энийг бэлэг гэж байгаа. Тэгээ энэ бэлэг нь биднэрт болцоо, нөөц болцоог өгдөг. Opportunity. Бид нар энэ хормоч өөртөө өгсөн амьдралыг тий яаж ч ашиглаж ямар ч зүйлийг мэдэрч болно, ямар ч зүйлийг хийж бүтээхэд ашиглаж болно. Тэр нөөц болцоо бол хязгааргүй байгаа байхгүй. Тэгээ өнөөдөр яг уу эрслээ гэхэд маргааш чи ахаал нэг шинэ өдөр эхэлэн тий. Нэг бүчийг ингээд тий бид нар тултална ашиглаж чадаагүй ч гэсэн дараа л ах дараа дараагийн мөч нь ахаал чамд бэлэг болчих ирээ л байдаг. Тэгээ Сенекас тэгж хэлжсэн л доо. Яг уу амьдрал нэг бодлын богинохон юм шиг санагдж байгаа ч гэсэн амьдрал ууг нь бол хангалттай уурт. Бид нар л ихэнх цаг хугацаагаа зүгээр хэрэггүй гарцчихдаг. Бид нар цаг хугацааг хэрэггүй зүйлд өнгөрөөдөг. Бид нар энэ өөрсдөө оногцсон цаг хугацаа гэдэг зүйлтэй яг жинхэнэ эзэн нь байж чаддгүй. Яг тэр л гол асуудал. Тэгэхээр би энэ асуултыг танаас асуумаар байна. Бид нар энэ амьдрал гэдэг зүйлийг те яг үнэхээр дээдлж амьдрал. Энэ боломжийг бүгдийг нь ашиглавал яг амьдралчин яг ямар шоу харагч ийн гэд тэр талаар төсөөлөд үзтээ. Ер нь өдөр тутмдаа яг юу хийх юм шиг байна. Бусад хүмүүстэй яаж хандах юм шиг байна. Одоо цагтаа ямар харилцаатай байх юм шиг байна. Юунд санаа зовх юм шиг байна. Юуг хүсэх юм шиг байна. Юуны төлөө хичээх юм шиг байна. Юуны төлөө зовоод хөлсөө туслах юм шиг байна. Тэр талаар бодоод үзээрэй. За тэгээд төсвөл нь би нэг TED token дээр гарч ирсэн баггүй нэг залуу. Тэгээд palliative care гэж яддаг. Palliative care гэдэг нь ерөөсөө яг ух гэж байгаа хүмүүсийг асардаг тим азар ажилтдаг энэ залуу байсан баггүй. Тэгээд нэг гаргу, тэгээд нэг хүлгүүчлөө. Тэгээд хиймэл хүл гартай. Тэр залуугийн яриа айгүй гой санагдчихсан. Тэгээд тэрэн дээр тэр яриан дээр яг нэг дунд нь гардаг нэг хэсэг яг надаа айгүй яг толгоон дотор дунд бууж үлдсэн л тээ. Яг амьдралыг яг тэ тултлан ашиглаж талархаж яг одоо цагтаа байх нь ер нь амьдрал гэдэг те ямар энгийн мөртлөө ямар гоо цэслэнтэй зүйл байж болохыг яг тэр ярианы дундуур тэр залуу айгүй гоё ярьж хэлдэг. Тэгээ би тэр хэсгийн жоохон орчуулсан хэсгээ та нарт уншиж үзүүлье. Гоо сайхныг бид нар ханасч олж олно. Нэгэн шүн гадаа цус бударч ийлээ. Сувлагч нар гадаа машина барих гэж бөөм бухимдал болж ирснийг би санаж байна. Миний өрөө цонхгүй байсан ч гэсэн гадаа цас яаж зөөлөн бодорч байгаа, яаж газарч наалдж байгааг төсөөлөхөд надад сайхан байлаа. Маргааш нь манаа нэг сувлагч надаа цасан бөмбөг хийснэ нууцаар оруулж ирээд өглөө. Би тэр цасан бөмбөгийг атгах жоохтой ямар их аз жаргал мэдэрсэн гэж. Миний төлөхийн арсан дээр хүүтэн туслууд нь туслаад л энэ бүхэн гайхамшиг. Тэр бөмбөг миний өмнө хайлж ус болж хувирхыг харах нь үнэхээр гайхалтай. Яг тэр мөчөд энэ орчлон орвоогийн ямар ч хамаагүй зүгээр л аль нэг хэсэг байх нь надад амьд байна уу, үхнэ үү тэр үстнээс хамаагүй чухал байлаа. Тэр бяцхан цасан бөмбөлөг надад амьдрахыг хичээх урам зоригийг өгөөд амьд гарахгүй байсан ч гэсэн зүгээрээ гэдгийг мэдрүүлсэн. Бидэнд ганцхан ч гэсэн мэдрэхүү байгаа цагт биднийг энэ ороотой уялдаатай байлгадаг, биднийг хүн болгодог тэр л зүйл бидэнд байнга байж байгаа. Та амьдралдаа гинтийн гоо сайхан утга учирыг үлцэн амьдралынхаа турш байнга олох боломжтой. Яг тэр цасан бөмбөлөг хайлж урсах төгс агшин шиг. За хэдүүлээ өөрсдийнхөө болж чадах болох хэвээр тийм юм болох гэж хичээцгээе. Баярлалаа.